Сайн байцгаана уу? Цоо шинэ бичлэгтэй тавтай морил. Өнөөдрийн бичлэг маань ямар бичлэг байх вэ гэхлээр цагаан сарын дараах хамгийн анхны бичлэг болж байна. Гачигн дээрээс харсанчлан ийм аахад тэмцээн байх болно. За тэгээд нэг хүнд ийм Монконди гэсэн Монкондигийн ийм 5 цэнгэр чихэр байгаа. Тэгээд 5 ам гэж ашиглана. За тэгээ асуулт асуугаад хариулж чадахгүй бол нэг ам ахсан. За тэгээд ингээд чигсаад Анаад анаад одоо энэ нэг чихрээ өгөн гэсэн үг. Асуулт хариулж чадахгүй бол. За тэгээд шууд эхлэе. Энэ хоёр ингээд шууд хариулаад ингээд яваад тавирд ингээд зогсоорой. Эсвэл та хоёр зүгээр ингээд жагсахгүйгээр суучих юм уу? Ингээд тэгээ би ингээд та хоёроос илж хэлнэ. Биэндээ хийсэн хүнийг штэ нэг амийг хасна. За би микрофоноор хариулна шүү заяа. Хэнээс эхлэе. Ямаа 10 нас хүрээд яах вэ? 11 нас хүрнэ. За зөв байна. За дөрөв шагаа хаяхад дөрөв ижил буувал тэрийг юу гэдэг вэ? Дөрөв өөр буувал шүү. Дөрвөн бэр. Зөв байна. Аав аавыг хэн гэдэг вэ? Өвөө. За зөв байна. 12 жилийн 6 дахь амьтан. Oh sorry guys. За яагаад байгаа юм бэ? 12 жилийн ямар юм бэ? Sorry guys. Oh yeah. За энэд нь хүрээд байгаа юм шиг байна. Цэцгнууд. За. Шагналан нэрээ 5000 шүү хэлэг санагдчихээн. За. За хаан монголчууд хаан дуулжлахгүй гэдэг вэ? Нэг амиа өг. За. За одоо утсан дээрээс асууя. За байж байгаа guys. Ямаа сүдэ яг вэ? Хөөе. За одоо хоньны эцгийг юу гэдэг вэ? Тэг. Эм хон. Эцгийг аавын юу гэдэг вэ? А хуц. Оо энэ хэрүүл өдөөд идэхгүй ингээд. Хуц. За тийм ээ тийм тийм тийм. За өөхөн бөбөөхөө аргас хэсэхэ тэр юу вэ? Ор. Жинхэнэ хоньны авда тэр тийм наад. Өөхөн бөмбөхөө аргас хэсэхэ хонь. Хуц гэж. Ор штэ. За. Хоёр настай адаг юу гэдэг вэ? Даг. Даг. За. Хүн ахтай юу цахтай гэдэг вэ? Хүн ахтай дээл цахтай. За. Адуу тэмээ үхрийг нийтд нь ямар мал гэдэг вэ? Баг мал. Баг. Баг мал. Хуц. Жинхэнэ хоньны ав. За. Дөрвөн бэр. Яа! Гурван юм яриад байгаа дөрвөн юм яриад байдаг наад. Бодмол штэ. Баг. Гэхдээ нэлээд нэгсэн байна те. Баг гэдэг. Хүн хэдэн уруутай вэ? 20. Йоо зүгээр ээ л та. Үгүй чи 20 уруутай айл яах вэ? Төгөлд. Эндээ 10 10 10 гэж. 12 жил хэдэн жилтэй вэ? 12 жил хэдэн жилтэй вэ? 365. 12 жил чинь мэдээж 12 жилтэй байд юм гоос тэ бодоос энэ амар мэдрэлтэй. 12 жил юм чи 12 жилтэй байд юм гоос тэ. За. Гал ус хоёрын хооронд юу байдаг вэ? Чулуу. Bombastic size. Таслал байдیں۔ Би талах бай. Хэ? Анзуу талах. Үгүй. Оо би баяж гинэ чихрээр нэрээ. Хөөе, хоцсонд нь маяглаад хожих гээд мөнгө байгаа сте шагнална. Аха. За. За төгөлдрөөс асуух юм. Хүү нэг чихрээ. 12 жил багтаж чадаагүй амтан, тийм ээ. За, зөв байна. Гөөний саамаар хийсэн цагаан эдээ. Сүү. Ариг буруу чи хэлэхдээ буруу хэлсэн байгаа. Нэг л хариулт авна. Ариг юм уу? Аха. За. Сайн санааны үзүүрт юу гэдэг вэ? Муу санааны үзүүрт. Шар тос гэдэг нь шүү дээ. Найзуудаа мэднэ шүү дээ. Шар тас. Охиноосоо төрсөн хүүхдийг өө аваад ир. Охиноосоо төрсөн хүүхдийг юу гэж нэрлэх вэ? Одоо шүү дээ. Ач. Зээ. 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 Буруу. Алив аваад ир. За нэг нэгтэй юу? За манай оролцсон өгчтөө маань нэг нэгтэй өвлөө. Тийм ээ би чадлаа. Би ялах гээд шүү guys. Би ялна шүү дээ. Манайх мануухайг өөрөөр юу гэдэг вэ? Ой, хэсэглээ. Манайхай мануухай гэж нөгөө ийм энэ чанаа ингээд ийм мал хараад ижидэг ийм мод юм байдаг шүү дээ. Тэрийг өөрөөр юу гэдэг вэ? За чи мөнгө авах шүү дээ. Мөнгө авахын төлөө үзэж байгаа шүү дээ. Сайн бод бод. Сэтгэг сэтгэг. Эхнийх нь өсгөн гэлтэй. Им. Манайхай. Өө гоо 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 гоо. Өө өө шүү. Sorry. Энэ бол миний буруу байсан шүү guys. Өө шүү. Өө. Чи чи өмнө нь манайхайг юу гэдэг вэ гэд алтгана явж идэг байсан шүү дээ. За одоо санахгүй байдаг наа. Гэлцээч. За хугацаас чи дуусаа. Одоо 5 секунд дотор шүү. 5 4 3 За Өгүүлчин. Юу яа? Буруу! Yay! Сүүлийн хариулт. Эцсийн хариулт. Бодохгүй шүү тэл. Өндөг. За за ясана. За, нэгэн амны зөрөөгөөр хэн байх вэ? Битгий давар. За, тэгээд тэ байж байгаа байх. Тэр мөнгө чи тийш мэдсэн. Оо яах вэ? Йоо, ингээд би бас ингээд түүхийнхээ хичээл дээр ийм асуултууд нь Монгол ёс заншлын тухай асуултууд яжсэн байхгүй юу. Тэгээд тэрнэр ямаа 10 нас хүрээд яах вэ гэсэн чинь манай ангийн ихэнх нь өвхөн гэжсэн байсан. Тэгээд би нэгт ороод тэгээд би түүх дээр 10 оноо нэмэлсэн байж байна. Bombastic size. За. Төглөж явах багтаа ямаа ямаа харанаас хүрээ яах вэ гэсэн чи өвхөн гэдэг заа. За, хөөе хайч. За, ингээд гарын бэлэг авах эрхэм хүндэт үүргийг Оо, гараа энийг хардаа guys. Гараа ингэсэн сууч. За, одоо 5000 төгрөгөө авах хүндтэй үүрэг. Хөөе, битгий нэгэд л да. Гол юм явагдаж гин. За гол юм явагдаж гин. Аа шагналын үйл ажиллагаа явагдаж гин. За шууд чи холд. Чи хожоогүй штэ тийм болохоор холд. За жоохон нашлж. Камерынхаа гол өрч. За ингээд Анхаа тэмцээндээ түрүүлж Монгол өв заншлаа сайн мэддэг мундаг хөөе төгөлрөө зүгээр мундаг охиндоо буюу хайрт дүү хишиглэндээ баяр хүргье. Тэгээд яг уу мөнгөөс мөнгө байгаа л та. Гэтэл би ингээд мөнгөө гамнаад яг уу ингээ өөрөө зөхиож байгаа болохоор ингээд 5000-ыг бэлгэлж байна. Баярлаа. Баярлаа. Намайг үзсэн та нартай баярлаа. За тэгээд хишиглэнгийн ялж байгааг хараарай. Bombastic size. За за тэгээд өнөөдрийн бичлэг маань энэ үрээ дууслаа. Энэ хоёр алдчихин. За за баяртай.